хавтар. Тэ одоо хавтар гэдэг хүчин би сүлийн шатан дээр нэчээ мэдсэн л тэ хавтартай байсна. Юу гэж хүлээж авах тэгээд яа айгу тийм сонин шоконд орж орсон л байл л тэ. Тэгээд би яг тэр үед яагаад гэсэн нь ойлгоогүй. Тэр үед зүгээр л яагаад би гэж гэдэг үгнээс өөр юм орч ирэхгүй бай тийм байл л тэ. Тэгэл чи сэрэчээ гэдэг шиг тийм дохио болсон гэх юм уу энэ хавтар гэдэг зүйл. Юу амьдралд үнцэнтэй тэ. Цаашлаад юу буруу юу зөв юм гэдгийг ийм тоглог нүдээр маш үнэн зөвөр харах тийм боломжийг олгосон зүйл хавтар байсан. Тэгээд одоо хавтрын эмчилгээгээ эхний ээлжинд нэг тодорхой хэмжээнд даван гарчаад энд одоо ингээ хүндэнд яваад байж байгаа. Би Эверстэс бууж ирэхдээ өөрөө ингээл оо би ингээл тий ар сар юмд ингээл амар ашиг бүтлгүүд өгдөг. Яг үнэндээ хорой ертөнд сэтгэлхий уужин зовлон биш юм ийм зовлон гэж хараад ийм ингээч амьдрах цаавал хэрэггүй юм байна штэ гэж би ойлгосон гэж гүн бодсон. Тэр сэт айгу өнгө цэцүүл байсан байна. Тэг би одоо ойлгож байгаа. Зүгээр. Тэрний дараа би дахиад бууж гинод явцсан байхгүй. Ер нь бол амьдрал тий. Ягаад тэгэд очиод би үзүүлээгүй байж байгаа тэгвэл хавтрыг сүлдтэй гэж мэдчихэв тий. Тийм завгүй амьдраад явсан учраас тэгж байгаа штэ. Хавтрынхаа эмчилгээг даваад хамгийн их хүчээ ингээд шавхж байгаад хоёр охины охинол бодсон л да. Ер нь бол хоёр охиныхоо төлөө хоёр охиныхоо өмнө над бүх ирэх байхгүй л гэж би ер нь бол тэмцэж ардна гарсан. Хоёр охинтойгоо л өнөөдөр би энд хоёр охиноо яг бүр харсан шиг хараад өнгөрүүлсэн шиг цаг хугацааг өнгөрүүлж байгаа л аз жаргалтай байгаа байхгүй. Хараа хоёлаа ан мэнд гэдэг хүн яг хувь хүн нь яг ямар хүн бэ гэдэг бол өнөөдрийг болтол ямар үйл явдлууд ямар хүмүүс ганжийг бүртгүүлсэн юм гэдэг талаар яриага эхлүүлэх гэж бодсон. Ам бол бид нэр тавуула. Тэгээд бид нэр айлын баг байхгүй юу би. Тэгээд нэг ахтай, нэг эгчтэй, тэг ах маань ер нь бас хүмүүс ерөнхийдөө мэдчихэж байгаа ганж ахлан гэдэг одоо сайн үйлс хийгээд явдаг те ерөнхийдөө илүү нийгмийн ажил хийдэг хүн байгаа. Миний ихний дурсамжууд дандаа бид төр хорлоос яг эхэлдэг байхгүй юу. Тэгээд бид чи айлын баг тэгээд тэр дундаа нэг юм айгүй хурцаа штэ тийм хөөхдөөсөө ер нь манай гэрийнхэн нэг яг тавуулан гэн ингээ аваа үзүүл нэг дөрв нь нэг юм жоохон арай дөлгөөхөн байж байгаа нэг нь нэг жоохон хурц маягийн тийм характер харагдана. Тэр дундаа бас арьсны өнгөнд хүртэл ингээ дөрв нь шар байжсан нэг нь бор байдаг. Нэлээ юм жоохон содон маягтай гарч ирсэн гэж хэлж болно. Тэгээл айлын баг болохоор жоохон тангил өссөн гэж хүмүүс яхав өгөн боддог штэ тий айлын баг хөгтөд чинь ер нь жоохон ингээл эрэх дураараа ч юм уу жоохон тийм өөрийнхоороо заах тийм тал бол бас байж магадгүй ч гэсэн нөгөө бидний үед гэдэг шиг би ч одоо 90 оны хүүхэд яг нөгөө эд юм байхгүй тэгээд нөгөө бүх хүн ингээл амьдралаа босгохгүй явж исэн үеийн хүүхэд учраас манай аав ээж нөгөө ажил аягүй их мэдээж хийх шаардлагатай хүн болгоно л угсаа ажил хийх шаардлагатай байсан баг л та. Тэгээд тэр үед бид нар нэг 2 дугаар ангиас эхлээл шууд нэгдэр орлоо шууд нөгөө 23 дугаар сургуулийн 10 жил төгссөн. Тэр чинь одоо арт тийм арт кино театрын тэмцэртэй тий. Тэгээд 2 дугаар ангиас эхлээл алхаал нөгөө үүрээр ингээд ерөнхийдөө харанхуу бүрийд ингээд нэг жижигхэн нөхөр штэ тэр хоёр ингээд одоо бид нар бол 7-8 настай дорд үзсэн гэр 8 настай ч юм уу байсан гэсэн үг. Тэгэл харанхууд автобусанд цуугаад сонсголон 26 амтэр гэсэн нэг тийм автобусанд цагаан гэдэг юм би 11 26 амтэр гэдэг тоосон гэдэг багхай. Тэгэл тэнд цуугаад очиход сургуультай сурчаал тэгэл орой буцаал автобусандаа суугаад ингээд ирдэг. Тэгэл нөгөө 3 дугаар анги 4 дугаар ангиас эхэллээл яг нөгөө жинхэнэ эд хоолоо хийгээл гэрээ цэвэрлээл гэж яг нөгөө одоо сонсвол арай нэг өөр болцсон баг. Гэхдээ тэр үед бид нар баг бүгдээрээ ч тийм байсан болов уу гэж би бол бодtiin. Тэгэл нөгөө жоохноосоо өөрсдөө бие даагаал ингээл өсөөд явцсан. Тэгэд бид гур бол яг нөгөө 2 насны зүрхтэй учраас 4 насны л хамгийн ихтэй ихтэйгээ зүрхтэй болчих жоохгүй хатаа 2 насны зүрхтэй нэг юм үе тэнгийн бүжгэнж өссөн тийм хүмүүсд байсан. Манай гэр бүлийн нэг онцлог нь нэг 16-аас сахуулаад хүмүүстээ гаргачихгүй ингээ гадагшаа. Тэгээд манай их ч ингээ ламгийн ихэнд 16-атаа Америк руу ингээд яваад тэгээд тэрнээс хойш ер нь бол
одоо Америкт амьдардаг хүн гэх юм уу? Америк хүн. Одоо нэг талаас бас Монгол хүн ч гэсэн бас нэг төрлийн Америк хүн болцсон. Ингээд амьдардаг хүн байдаг. Гэтэл ах маань бас нэг 16 татал гэж би санаад байна. Бас Солонгос руу ингээд явцсан. Би 17 удаа Англи руу ингээд гараа явсан. Тэгээ би тэгэд яг тэр хүртэл нэг ийм 10 хэдэн жилийн л дурсамж байдаг. Тэрнээс хойш ингээд ерөөхдөө би дагаа дандаа амьдэрсэн гэж хэлж болно. Аа тэгээд ер нь гэр бүл маань тийм биеийг нь даалгах, тэгээ өөрөөр нь ер нь амьдралыг нь зохиолгох, тэгээд нэг юм зааж сурах биш, өөрөөр нь туулуулж сурдаг тийм үү? Тийм арга барилтай ер нь гэр бүл байсан юм байлээ. Одоо тэгээд иргэд харахад зүгээр яг хав тэрийнхээ амар төлөвлөл тэгж бодоогүй л ахалтай тий одоо гараад яваад ингээд сурах ч юм уу тий. Гэхдээ зүгээр гараад ингээд итгээд явуулчихна гэдэг чинь тэр үед л амьдрал ингээд сухураал эхэлсэн тиймэрхүү. Ер нь тэгээд тэрнээс хойш буцаад гэртээ ер нь бүүнөрө цуглаагүй гэх юм уу ингээд ирдэжээ тустай амьдралаа. Аа чи нэг амьдрал зохиогоол тий тэнд амьдрал зохиогоол ингээд тустай байж байгаа. Тэгээс сүүлийн яг уу нэг жил манай гэр бүл буцаад цугласан хамтдаа ерөнхийдөө нэг за яг уу их чинь хувьд бүр тэгж удаан байж чадах боломж аваагүй ч гэсэн бид нар ер нь бол хамтдаа эргэж цуглаад нэг гэрт амьдэрсэн удаа яг нэг 10 энэ ч одоо би чинь одоо 34 настай бид нар 17 би 17 одоо 15 жилийн дараа ч юм уу те ингээд эргээд нэг цуглаж байгаа тийм нэг нандин цаг үе сайн л одоо ингэж эргэж гарч ирж байгаа гэх юм уу. Тэгээ миний яг л ямар хүн гэдэг нь аав ээжийн үргэлжлэл тэгэл би хэдий нөгөө бага насны яаж өссөн тэр зүйлсээс л ингэж үссэн тийм л байх гэж боддог. Ээж нөгөө нэг хормийн бичлэгнэр хэлсэн нэсэн багтаа юусэн энд ч гүйж байгаа тийм ч гэж амар хөдөлгөөнтэй хөлтэйсэн ганцаараа өөр тийм байсан ингэж хэлсэн шүү дээ. Тийм тийм. Тэгэхээр ерөөхдөө гэрээсээ хамгийн их хөдөлгөөнтэй юм. Яг ерөөхдөө тиймэрхүү тийм. Манайд чинь 50 байхгүй ер нь бол. Одоо ингээл ах маань ч ер нь 50 дөө. Тэгэл ихч бол бүр 50 гэдэг шиг. Тийм. Бид нар бүгдээрээ жоохон тийм хөдөлгөөр сууч чаддгүй байсан багтгүй. Яг ингээд нөгөө гэртээ зүгээр сууч чадахгүй бүгд л ингээл өөрийн юмнуудаа заавал ингээл хийгээл гараал ямар нэг юм байнга л болж идэг байсан гэх юм уу манай гэрт ингээл бага багт ч тийм байсан. Тэгээ тэрнээс хойш ер нь бүгд нэг зүгээр сууч чаддгүй юм нь бол яг л бүгдээрээ ажиллах байх. Гэхдээ би илүү тийм байх гэж боддог тэр дундаа. Тэгээ илүү жоохон хурцлах л та. Тэгээ илэрхийлэн чинь ч юм уу тий. За тэгээ одоо бага нас ингэж өнгөрсөн. Тэнгүүдээ дараад нь болохоро би англи сурахтаа болохоор хэлийг бэлтгэл гэж явсан. Гайд эндээ цаашаа коллежт орё гэж үгэд бодож явсан. Тэгээ яг нэг юм гэрээсээ гараагүй байж байгаа давхтаа гарч байгаа шүү дээ. Тэгээ нэг 17 настай чинь жоохон шүү дээ ер нь. Тэгэл нэг тийм амар хүсэж өөрөө явснаа нэг ээжээсээ яг нэг эйрпорт тэр нэг онгоцны бодол дээр салхатаа нэг амар эвгүй мэдрэмж төрж санагдаг охоо нэг юм хаягдцсан юм шиг мэдрэмж юм үү те нэг юм яа над яд чи игнээсээ ганцаараа юм байна штэ гэдэг мэдрэмж анхудаа авч байгаа штэ тий тэр жоо хөгц чин тэгэл бас нөлөмсөн нуугаад нэг цаашаа алхаж ирсэн санаад байдаг аахгүй юу ээжээсээ ингээд салаад тэгэл ээжтэй нөлөмсөн харуулахгүйгээл цаашаа яваал тэгэл тэр нэг булан эргээл уйлж мэлжсэн санаад байдаг тэгэл чинь нөгөө амьдрал үдсэн гэж ярьдаг шүү дээ хүмүүстээ анх удаа нэг тийм юм үдсэж байгаа гэхдээ тэр дундаа би ер нь бол одоо хүртэл ингээд амьдралын хамгийн их баг юм сурсан тэр үеч байж магадгүй би дараа нь бол их сургууль мургуул сурахтаа тэтгэлэг аваад ерөнхийдөө айгүй боломжийн нөхцөл байдлаар ингэ сураа явцсан гэх юм уу. Тэгэл тэрнээс хойш ажил хийгээл эн чинь ер нь бол өөрөөгөө спорт хийгээд өөрөөгөө ингээд яхад явчихж байгаа шүү дээ тий. Хэрхэн тангаа явчихж байгаа. Гэтэл тэр үед яг нэг юм мөнгөгүй аюутан тэр нэг мэдрэмжийг амар сайн мэдэрч исэн багхгүй ингээд нэг ганцаараа тэг өөрөө би ингээд хөдөлгөхгүй бол юу ч болохгүй мэн гэдэг мэдрэмж. Тэгэл яхаа тэр үед манай аавч нэг тикет аваад ерөнхийдөө явуулж исэн тий. Тэгээд нэг хүн тосч аавна гэд огн ярьцсан. Нэг цуучлуусан байгаад байгаа байхгүй. Тэгээд ингээд очиад хүн тосно гэж хэлсэн гэж бодсон чинь намайг тосох хүн ерөөс байгаагүй. Тэгээд очисон чинь нэг төрлийн жоохон залилуулсан юм шиг байна. Тосно гэсэн үнэн байхгүй. Ер нь тэр хүн мөнгөний даваал ингээд явцсан. Миний санаж агаар. Тэгээд хүн 17 наснаас би түрэг учраас хүн тосохгүй бол гарахгүй гэж байгаа. Тэр нөгөө юунаас эйрпортоос тий. Тэгээд бид нэг инээдтэй гэрээсээ дөнгөж гарснаа хамгийн ихний хонсон газар нь тэр Heathrow гээд эр нисэх онгоцны бодол дээр ганцаараа сандал дээр унтчихсан санагддаг байхгүй яг гарахгүй. Аав ээжрэг болохоор
зүгээр зүгээр гэхдээ ер нь бол нөгөө хүн чинь ирсэнгүү гэдэг нэг тэгтээ би зүгээр гэсэн нэг тийм юм явж санагдах байхгүй яг хүчтэй царайлах гал тэ тэрөөхөн хооронд за тэгэл ямар ч юм тэр нэг эсгүй онгоцны бодлын сандал дээр унтаа байжсэн чинь маргааш нэг хүн ирж тосч авсан юм болж байсан тэг гарах хэрэгтэй шүү дээ тэ тэгээ тэр нэг аав ээж л учрыг нь олж нэг хүн явуулсан баг тэгээ тэнд тэндээс авахлаа яг уу тэр ажил төрөл олох гэл ингээл нөгөө бүх юм маань ундарч байгаа хөөе тий. Нөгөө ярьсан байр маань байхгүй болсон гэсэн. Нөгөө ярьсан ажил маань байхгүй болсон хөөе тий. Нөгөө хамаг юм ээ болцсон гэж бодсон юмнууд байхгүй болсон учраас тэгэл нэг айгүй хөрхөн охинтой таарсан тэр нөгөө нэг тийм ямар учиртай охин гэдэг нь би нэг санахгүй мөртлөө ягаад надад тэгж тусснаач би санахгүй айгүй баярлж явдаг охин байдаг. Тэгэл намайг анх ажилд ингээл азуучилж ингээл өгдөг эйженси дээр аваач чи танилцуулаад тэгэл нөгөө нэг сурах гад очсон сургуулаач мэдхгүй тэгэл тэр нь нэлээ юм захын сургуулаа тэгээд ямар сургууль сонгосноч мэдхгүй очсон байгаа шүү дээ. Тэгээд тэр сургууль мургуультай ингээл хөрхөн заалгаал тэнд ингээл нэг амьдарч эхэлжсэн сандын тэгэл тэр үед нэг тэм оюутан хүүхдүүд чинь цалин айгүй багтай. Английн өртөгч амар өндөр. Ер нь одоо ч амар өндөр шүү дээ. Тэ уус өндрөр ер нь алдартай. Хэл واخгүй. Хэл амар сайн биш учраас хамгийн ихэнд олж байгаа ажил чинь нэг бол айлуудын гэр цэвэрлэх үгүй бол хотел цэвэрлэх юм тийм л ажил олддог واخгүй. Waitress арай чадахгүй. Тэгэл нэг тиймэрхүү ажил хийгээл нөгөө гэртээ жоохон айлын баг гэд ингээд эрхлэн явж байгаа хүүхдүүд чинь гинт хотел мотел цэвэрлээл тэ айлмал цэвэрлэх гэхэр чинь ингээд нэг юм за унцтанд орж байгаа واخгүй сэтгэл санааны тэ би юу хийгээд нэ хаана ирчвэ гэдэг шиг те жинхэнэ нөгөө яалтай байлээ гэдэг одоо тэгэл өөрөө л мөнгө олох хэрэгтэй болцсон учраас нэг ойлох үедээ ойлал тэгэл гүрийг л хийж байгаа. Тэр нь бол ингээл ялцчихгүй тэл жоохон биен дээр бол нэлээд жоохон агцсан нэлээд 40 мөч өөрөө ингээл цэвэрлдэг ч болов ингээл нэлээд ачаалттай байсан надад энэ тэр үед. Тэгэл нэг арайч тийм тэр ажил ингээл хийжсэн чинь нэг удаа нэг юм гүтгэгдээд ажилласаа халагддаг байхгүй юу? Би тэгэл тэр ажлыг чинь анх удаа хийж үзсэн тэрнээсээ халагдчихсан. Тэгээ тэрний тэр нэг мэдрэмж надад бүр амар гүн санагддаг байхгүй юу? Central Park гэх нэг юм хүн хоолддаг тийм нэг хунтай нэг юм парк эс. Тэгэл тэнд очиад хүн хооллол суучихсан байхгүй юу? Тайвширх санааттай тэгээд нэг юм гүлийцэн тэгэл нэг юм санаалтаар суусан чинь нэг юм хажууд өвөө ирж суугаал. Чи яасан юм гэдэггүй. Тэгэхээр нь би ингээ ажилласаа би халагтаа тэгээд ингээд зүгээр жоохон энд ингээ би ингээд анх удаа ажил хийж үзээд ингэсэн чинь ингээд айгүй хэцүү надад санагдчихээн. Ер нь айгүй хэцүү юм байна мэн гэж жоохон яриад тэгсэн чинь тэр өвөө ингээд өөртөө нэг юм ланч боксонд юм бэлтэж ирсэн хоолныхаа ингээд талыг надад өгөөд тэгэл надад тэр үед одоо ингээ бүх юм сайхан болно. Зүгээр энэ ер нь бол бараг чиний амьдралын айгүй сайхан үеэ те яг энэ үеийг дараа нь ингээд санахад чамд ингэж санагдахгүй одоо байгаа мэдрэмж ч чинь санагдахгүй дараа нь бодоход айгүй гоё санагдана чи зүгээр трийг бодорой гэж ингээд намайг айгүй яасан тэр үеийг гэхдээ одоо бодоход мэдээж надад тэр айгүй гоё санагдаж байгаа яг л адилхан тэр үеийг хэлсэн шиг л болсон байгаа тий Тэгээ юм угаасаа нэг тэр үед айгүй хэцүү санагдаж байгаад дараа нь харахаар нэг айгүй жижиг юм шиг болсон гэдэг шүү дээ тий Тэр чинь дурсамжтай ер нь бол миний амьдралын нэг хэсэг тэгэл нэг тийм жижиг нэг юм амьдралын хичээлүүд залгасан санагдаад тий надад тэнд ингээл тэгэл тгийч явж байгаа дараа нь байрнаасаач нэг хөөгдөж үзэж байгаа тэгэл гадаач хонж үзсэн тэгэл нэг юм бүр метроны мөнгөхгүй болчоод гудамжны хүнээс метроны тикет бэлхэнд ч авч үзэж байгаа айгүй сонин сонин юмнууд тохиолдсон надад тэр үед тэгэл зөвөр надад тэр үед ингээд нэгдүгээрт хүн айгүй а босралтай байх хэрэгтэй юм байна гэж бол би тэндээс хамгийн чухал ойлгосон юм бол тэр за би энд ирсэн чинь энэ ажлыг хийж байгаа шалтгаан нь би их л нэг сайн биш тэгээд босрал байхгүй болохоор би энэ ажлуудыг хийж байгаа юм байна. Тийм учраас хэрвээ би зүгээр хил сайтай байсан бол өөр ажил надад олдох байсан байна. А тэгээд яг сүүл рүүгээ хил сайжраад өөр ажил хийсэн л дээ. Гэхдээ дээр нь нэмээд би ийм ажлуудыг хийхгүй тулд өндөр босралтай болж ич ийм ажлуудыг хийдгүн байна гэдэг тийм логик тий. Тэрийг ойлгоогүй л байсан байгаа байхгүй юу тий. Би ингээд босрал гэдэг чинь ийм юманд айгүй чухал байсан байна гэдэг тийм зүйлийг ойлгож байгаа. Тэгээ нөгөө талаасаа яг хүн анх удаа таньж үзэж байгаа байхгүй юу. Хүй эн чинь ийм амар муу хүн байдгийн биш тий. Ингээд ийм муухай хүн бас байдгийн биш гэнгээ нэг юм Монгол ихч нэг үрийн дөрөн цагт миний ингээд байрны мөнгө өгөхгүй намайг ингээд чимдам томын гадаа гаргаа хийсэн байхгүй юу. Тэг би тэр үед ин хүн гэ яаж байгаа юм бол гэд би юу ч ойлгохгүй тийм хүн тийм муухай байж болдог гэдэг юу гэсэн мэдэхгүй байсан байгаа байхгүй аа хүн бас юм муухай байж болд юм байна гэж нэгдүгээр таарч байгаа аа тэгээ тэрнээс гадна надад тусалсан тэр хүмүүсээс хүн амар бас гоё яж болд юм байна аа эн чинь ерэн зүгээр ялгаа тийм ингээд хүн
сайн ч байдığım байна, муу ч байдığım байна. А гэхдээ би зүгээр ер нь бол өөрөө зөв байх юм бол сайн хүмүүстэй бас учирдаг юм байна. А тэгээд буруу газар та буруу цагт байх юм бол муу хүмүүстэй ч учирч болт юм байна. Тэгээд энийг ер нь зүгээр ингэж таньж мэдж тэгээд энэ хүмүүстэй тохируулж харьцах тий тэгээд цаашлаад өөрийгөө юм байдлаас авч гарч сурах эсвэл өөрөө илүү хүмүүс тусалж чаддаг хэмжээний хүн болох ч юм уу ингэж ийм тийм хичээлүүдийг л ойлгож байгаа байхгүй жижиг жижиг амьдрал хичээл аваад яваад байгаа. Тэгэл би нэг жил хагасны дараа нэг 18 19-д эрэхтэй айгүй өөр болцсон ирсэн. Надад тэр айгүй их тийм богино хугацаанд амар их юм заасан юм байна. Эрчимжүүлсэн сургалтын яг тийм байсан. Тэгээ би яг тэнд зүгээр миний цаашаага их сургалт сурах газар бол биш санагдсан тэндээ. Тэгээ би зүгээр илүү тийм тэтгэлэг аваад яг өөрийнхөө мэдлэг чадварыг сорьжогоод арай нэг өөр нөхцөлтэйгээр зөвхөн яг их сурсан бол сурсан шиг. Жоор нэг ажил хийж сурах бол ингээд нэг юм сурах процессыг аягүй их удаашруулдаг гэдгийг харсан байхгүй юу? Одоо нэг юм хойшин татаад нэг юм ажиллаж хийгээд сурмаар байдаг. Гэтэл тэр сурах процессыг ер нь юм жоохон халтурцсан болгочтдаг. Тэгээд тэр яг боломж хүн болгонд байдаггүй жоохон харамсалтай ч гэсэн миний зүгээр тэндээс ойлгосон зүйл нь би хичээж байгаа тэтгэлэг аваад хичээлтэй 100% ингэж анхаарч сурах хэрэгтэй байна л гэж бодож тэндээс босож ирэл. Тэгэл ерөнхийдөө тэтгэлэг хөөцөлдөж байгаа л дараа нь Солонгос улсын тэтгэлэг аваад 100% тэтгэлэг стипендтэйгээр явсан нөгөө тэнд очиж хамгаалсан юм маань бизнес удирдлага байхгүй юу? Аа зэрэг зэрэг. А тэгээд сүүлдлөхоро дараа нь OL Fashion School-ээр би ерөнхийдөө яг боловсролын үед 23 дахь сургуульд англи хэлний анги төгссөн. Тэгээд дараа нь би тэндээс тий нэг одоо сая англи сурах гэж явсан гэж чинь тэрний дараа Eva Women's University гэдэг нэг юм эмэгтэйчүүдийн дан эмэгтэйчүүдийн сургууль байдаг. Солонгост тэр ер нь баг дэлхийн хамгийн том эмэгтэйчүүдийн сургууль байх. Ерөөсөө эмэгтэй хүүхдэл авдаг гэсэн үг байхгүй. Тэр сургууль бизнес удирдлагаар төгссөн. Тэгчээд дараа нь Монголд ирээд санхүү эдийн засагт мастер хамгаалаад тэгжсэн нэг гинт шал хөндлөн гэдэг шиг өөрийнхөө тэр хүртэл хийж чадаагүй фэшник хөгөө явцсан гэсэн үг. Гэхдээ тэр бол багасаа байсан зүйл угаасаа зүгээр л тайминг нь хүлээжсэн байхгүй юу. Тэгээд тэгэл би L Fashion School стилистээр суралцаад стилистээр нэг 2 жил ажилласан тийм. Ерөнхийдөө нэг иймэрхүү л sponsored by Weisel Woman. Berlin гоо сайхныг тэнцвэржүүлэгч. Obako Mongolia. Монгол хүний ардэнд зориулж онцгойлон бүтээв. Global Travel Corporation. Аялын сайхныг гэрте авч харья. Одоо чинь гай энгийн бүтээсэн зүйлсүүд дотор ингээм томоохон үйл явдлууд юм. Нэг нь надад бол тэр нөө Эверест рүү авирсан тэр үйл явдал юм шиг санагдсан. Тэн дээр гарсны дараа ямар мэдрэмж төрсөн? Баяасан. Тэндээс бас нэг эргэж буусныхаа дараа ер нь аюу жижиг юм сүрчгэндэг байсан байх. Ер нь сүрчгэндэхэ болий гэж бодсон гэдгсэн байсан шүү. Сүртмээр газар байсан. Эверест гэж өөрөө 8848 гээд маш амар өндөр оргил. Тэрэн дээр яг оргил дээр нь гарыг гэвэл маш олон жил бүр ингээд бэлдсэн хүмүүс тэнд хитэн сараар богино зайны авиралтуудыг дахин дахин хийсээр байгаад хитэн сарын дараа арайч нэг юм гараад гарсан дундаа оргилдохын ч гэсэн эргэлзээтэй тим ерөнхийдөө оргилхгүй. Тэгэхээр ер нь бол бидний зүгээр гол зорж тэг одоо хүмүүсийн явж байгаа нь бол Landa Base Camp гэж байгаа. Тэр Everest Base Camp буюу Everest руу дэше авирч байгаа хүмүүсийн бэлтгэл хийдэг газар юм. Тэгээд тэр бол тийшээ очихоор нэг 5364 баха нэр авцаар очдог. Тэгээд тийшээ очихын тулд хагас сар мацсан л да. Ер нь бол ингээд дэшегээ ингээд яг бид нар чинь харцсангүй өндөрлөгт амьдардаг хүмүүс. Гэхдээ бид нар яг нэг 2100-аас дээшээгээ ингээд өөрөстэй хөлөөрөө ерөнхийдөө явдаг гэсэн үг байна. Тэгээд дээшээгээ ингээд нэг төсөөлөлийг гэвэл нэг юм жижигхэн тосгон тосгоноос ингээд хоноол яваад идэх гэсэн үг. Одоо тэр их тий хаус гэж нэрлэдэг байна. Алхаал өдөрт нэг 6-9 цаг алхадаг юм. Тэгээд алхаж явж байгаа л нэг тий хаус дээр очиж хоноол. Тэгээд маргааш нь өөрөөр 5 цаг гэж босоол ингээд ахиж алхаж явж байгаа л нэг тий хаус ийм тосгонуудыг ингээд дамжиж ингээд явсаар хагаад бейс кемп гэдэг зүйл дээр очдог гэсэн үг байна. Тэрийг тэгж явахгүй бол бас нөгөө өндрийн нөлөөнд орчдог болохоор шууд одоо жишээ
явж байгаагаасаа нөгөө баг багаар өндөр авалт хүний бий тасж байгаа гэсэн үг. Тэр өндөр авалтуудыг нь тооцсон тинти хаусууд байдаг гэсэн үг байхгүй. За одоо энэ хэмжээний өндөр авалт аваад өнөөдөртөө ингээм амраад би энэ тасн зөгцөөд маргаашийн өндөр авалтыг авна гэдэг. Тэгэнгүүт өндрийн өвчин гэж нэг юм амар хүмүүсийн би ерөөсөө тэрийг ямар өвчин гэдэг ерөөсөө ойлгохгүй жаад тэнд очиод хараад яг чиг утгаараа ойлгосон. Өндрийн өвчин гэдэг чинь айгүй амар зүйл юм байлээ. Ингээд хүн нөгөө би энэ тодорхой өндөр тасцсан байдаг учраас өндөр гинт авахаараа би энэ юуч болж яач реакцлж болдго юм байна. Одоо тэрийг нөгөө ямарч таны биеийн чирэг байгаа зүгээр нөгөө ямар спортын мундаг тамирчин ба тэр хамаагүй юм байна л да. Таны нөгөө би өндөрт хэр тасан зөвцөх бай гэдэг л санаасаа нэг зүйл байдаг. Тэгээ тэрэн дээр хүмүүс очиод ингээл яг зарим үнэхээр мундаг дархлаатай хүмүүс хүртэл гинт зүгээр амцгална ингээд авч чадахгүй л газар унж мундад өгчөж байгаа. Тэр бол яг өндөр авалтанд хит ингээд нөлөөнд оронготой толгоо нэрэгч юм уу? Эсвэл гинт зүрхэн зогсоод ингээд ерөнхийдөө бараг зүгээр нас орсон хүмүүс хүртэл айгүй олон байдаг. Гэхдээ ер нь айгүй аюултай зүйл байхгүй тийм. Тэгээ тэр зүйлийг ер нь яг тасан зогцох гэж л тэгж удаан явдаг гэсэн үг. Тэгээ би тэгээд яг эндээс явахтаа гэр бүлэрээ бараг явсан гэж хэлэх болно. Тэр тундаа яг тэр хүмүүс тээр нэмэгдээд манай ахын найзууд нэгтээд ингээд 10 хүн хүний баг явсан. Мөрөөдлөөрөө явцсан гэж хэлэхэд болно. Хүмүүсийг бол нэг бити бас тэгж яваасаа гэж бодож байна. Ер нь бол өмнө нь бэлдээд айгүй сайн урт хугацаанд бэлж чаад явбал өөрийнх нь биеийг хамаагүй харцсангуу зөөлөн тусна. Би бол ерөнхийдөө нэг тийм амарч бэлдээгүү. Ер нь бол бэлтэх хэрэгтэй байсан. Тэр бол бас ч болох зүйл биш. Гэхдээ хацангуу зүгээр адтай нь миний биеийн нөлөө айгүй гайгүй байсан гэх юм уу? Тэр өндрийн нөлөөнд. Тэгээд явж ирсэнээ би тэгээд нөгөө бейс кемп дээр ингээл эхэндээ тэр нэг аль нэг оргилд нь гарч ирсэн юм ингээл хүнд байд юм байна л. Тэгээд очичхоор бейс кемп дээр заа очичлаа тэг. Гэхдээ нэг чадвал тэг нэг тэр Эверестийн хажууханд нь байгаа оргилд ч хамаагүй гарчих юмсан гэдэг нэг тийм зүйл бол бодож явсан байхгүй юу. Тэгэл би тэр нөгөө нэг бүгдээрээ л тэгж бодож явж ирсэн аа. Дундаас нь заримхан нь өнөхөр би энэ дийлэхгүй нь харагдаж байгаа ингээд нөгөө энэ чинь бас тоглоом биш байгаа байхгүй юу. Тэгээд ерөөсөө эрүүл мэнд тэнд очивол айгүй өөр өөрөөр эргэчихэж байгаа ингээд зарим хүмүүс бие даач чадахгүй болч эхэлж байгаа ингээд сүүл руугаа нөгөө нэг өндрийн нөлөөнд автахаараа зүгээр нэг ингээд нэг автаг алхам чинь амар хэцүү авахтдаг болчтой байхгүй ингээс сүүл рүүгээ өндрийн нөлөөнд орчхоор амсгаа хит хит авахцсан зүрх амар савлаад эхэлдэг. Тэгээд ингээд би ийм сүлд болчтой гэсэн үг ингээд дээрэс нэг юм дараад байгаа юм шиг амар ийм сүлдцсэн юм шиг болчтой. Тэгээд тийм болохоор нэг ихнээсээ бодчихсон хүмүүсийн дөрөвнөл гарахаар болсон сүүл рүү. Тэгээд нэг лоборчигээд 6119 метрийн оргил өгдөг. Тэр нь ер нь Everest Base Camp руу гарч байгаа хүмүүсийн дасгал сургалт хийдэг оргил гэж хэлэхэд болно. Тэгэхээр тэрийг нөгөө хамгийн ихэнд гарч иж дараа нь Эверест бейс кемп руу гарна гэдэг тийм нөгөө юм тавьдаг гэх юм уу. Амар олон сар жил бэлтцсэн мэрэгжлийн уулзалт явжсэн чинь хажууд нь нэг тийм ямар ч тийм мэрэгжлийн биш те нөхөр ингээд тэр оргил руу бацах гад жоохон зориглоод хүрээд ирсэн гэсэн үг те. Тэгээд тэнд очиод эсвэл тэнэг зориг байна гэж бодсон. Эсвэл ямар өөрийгөө их юмд бодоо байж гэж бодох шиг тийм өчүүд гарсан. Тэгэл гарын хүчтэй энэ болчин болчин бол ялсч хэрэгтэй хүмүүсээс ингэ сул байгаа байхгүй тий. Хичнээ тэр сэтгэл санаан зоригнд байгаад тэнд би энэ бас бууж өгдөг юм байна л та. Тэгээд нэг юм хасах 30-ийн мешок майхантай ингэ нэг юм амар хүтэн газар очих хонжогон тэр бейс кемп гэдэг. Тэрнээс яхав л нэг өгөөл авчихсан гэдэг тий. Оо юу хийчвэ гэдэг шиг тийм мэдрэмж орж ирж байгаа юм. Би за эцгээл бодоол за оо маргааш өөрийн дөрөв гэдэг гэхдээ шүний 2 гэд хөдлөн гэж байгаа. Шүний 1 хагас, 1 сэрэй, 1 хагас гэд нэг жоохон өнгөхийн мэдээд 2-оос эхэлж авилна гэж байгаа байхгүй. Тэгэл ямар амар юу юм бэ? Хүтэн юм бэ? Тэгээд хоол унтчих байхгүй яач одоо гэл ингээл нэг тим юмнууд хүнд чинь эргэлзээд орж ирж байгаа. Яг цагаан ингээл яг очсон. Хийхээс өөр ингээл нэг аргагүй юм чинь нэг тим байдлаар өсөж чана тий. Гэхдээ надад зүгээр яг бодсон юм нь өөрөө давн тулах тэр мэдрэмжийг амар байсан. Ер нь бол надад тэр би чадлаа гэдэг мэдрэмжийг хэн болгон л яхав гой санагддаг байх л та. Гэхдээ надад илүү нэг тийм юм байдаг байсан байж магадгүй. Тэгээд надад тэр зүгээр зүйл байсан. Тэгээд нөгөө талаасаа яхав би зүгээр нэг юм дараа нь охтууд маань намайг те ингээд ээж маань те ингээд иймэрхүү зүйлс гэж чадсан чи бит хоёр ч гэсэн гэдэг юм байх болов уу гэж зүгээр бас нэг юм inspiration болох гэж байгаа юм аа яах гэж байгаа юм. Би бас нэг тийм сэтл санаатаагаар л ер нь
хийсэн зүйл хаа. Тэгэл эхэндээ гайгүй бас болоод ахшиг байсан. Тэгэл эхэндээ юу хийч вэ гэдээ яг бодохын цагт нэг 3 цаг болоод тэгээд цартаа орцсон байсан баг. Замынхаа 3 өнгөрөөд. Тэгээ яг тэрэн дээр яагаад тэгж оцсон би өмнө ч гэсэн нэг энэ дээр ярьж ирсэн. Нэг юм амар огцом юм хавцлал руу ямар ч юм хамгаалтгүй авирах юмн дээр авираад гараараа ингээд бие өөрийгөө ингээд гараа ингээд барьчаа тэрүүгээрээ бие ингээд татаж гарах гэж байгаа байхгүй. Тэгээд гараа тавих юм бол шууд тэр хавцлал руу унахаар оо тэг би яв юу гэсэн үг гэж эхлэе бодонгуудаа тэгэд явж байгаа юм тэрэн дээр. Тэнгэ явжсан чи миний гар яг дилхгүй болдог байхгүй. Өчид яг ингээд бие дилхгүй болоод тэгээд бие дилхгүй болоод нэг 50-аа алдад буцаад барьсан чинь тэр нөгөө олсон намайг саваад тэг ингээ хананд савагдчих байгаа байхгүй юу талтай. Тэгээд тэр хананд савагдхаар чинь нөгөө өвдөд өвцөндөө тавьчихвал бас унаад нэг бол өөхэд нэг бол бэртэх гээд байдаг те. Тэгээд тэрэн дээр л би бүр энэ юу ч тоглоом биш чинхэн өвхөл амьдралын зааг дээр өөрийгөө авчирч гэдэг юм аа мэдчихэв. Тэгээ тэн дээр ингээд очивол тэндээс аригч нэг юм яаж гад тийш гарчиж байгаа. Тэгээд би буцмаар байна гэж боцмохгүй. Би бүр ямар ч ингээд энэс цаашаа өнөхөр явах надад чадал алга. Би бүр энэс буцмаар байна гэд ингээд бодсноо. Тэндээс буцхаар чинь хин намайг доош болох юм те. А тэгээ үгүй бол тэндээ өлчвөл би бас хөлдөөд өгч гээд байгаа юм байна те. Тэгээ яг ямар хүчээрээ дээшээ явах хэвтэй болоо те. Би одоо яг энэ цаашаа яг яаж явах хэвтэй болоо гэдэг юм дээр ингээд авта одоо нөхөртөө хажуудаагаа ингээд нөгөө хүнд хилчих гэхээр тэр хүмүүсийг нэг тийм доошоо явах гэдэг юм санагдчих жан. Тэр хүмүүс ч гэсэн дотроо ингээд тэмцэлж байгаа гэж би бодож байгаа. Тэгээс тэгжил байгаа шүү дээ. Хүн болгол өөртөө тэмцэл цаашаа явах нэг эцсийн хүчээ шавхаа явж яхад нь би яах уу гэхэл ингээд хажууд нь тий альптай юм шиг гарч ирчихээ. Гангнаа тахсан ястай тэр чинь айгүй өөрөө гарыг гэж сонгосон юм шүү дээ тий. Тэгэл хүч мөч бүгд дууссан. Тэгээ би яг тэрэн дээр ялцчихвал хоёр охинол ботсон. За одоо надад би юу төсөөлвөл тэр дээшээ гарах хүч гарах вэ? Тэгээ дээшээ гарах ямар хүч байна гэж бодсон чинь тэнд миний хоёр охин маш нэмгэн хуцтай. Тэгээд ингээд дагжаж чичрээд байж хахад би л очихгүй л тэр хоёрыг хинч аврахгүй гэж бодсон чинь надад ингээд за гэдэг хүч орж ирж байгаа. Тэгээд би тэр хүчээр л дээшээ явсан. Тэгээд тэрнээс дээшээ гайстаа юу болсныг би бүр заримдаа самдгийн зарим хэсгээр нь зарим хэсгээр нь баг ухаан алдаад тэр чинь нөгөө өндрийн зарим нөлөөнд орохын гоо зэр хэсэгт нь ухаан алдчихтэй ингээд бүр. Тэг ингээд ухаан алдчихгүй нөгөө олсонд орчхоор бөөнөрөө ингээд олсонд орчхоор чи ухаан алдсан чи яг чамаа чирээ явчихчих тийм. Хүнээр чирүүлээд ухаан орж гараад байгаа юм шиг. Тэгээд тэр үед ингээд тгийж твчээд явсаар ороод гарчаад уйлсан юм нь бол яг тэр үед л уйлсан нэг юм ингээд нэг юм уйлаад баг уйлаад нулимс төглөөд байгаа юм ягаад тэр чинь амар хөөдөн шүү дээ. Гэтэ амар барахч байсан яг тэр. За ямар ч байсан чадлаа те хүн ер нь бол яг уу биеийн хүчин дууссан ч байс сэтгэлийн хүчээрээ бол ингээд өөрөө чирээд гардаг юм байна. Ер нь тэгээд тэр сэтгэлийн хүчин миний хувьд хоёр охин маань байсан байна те эцсийн яг энэ мөч төр ирэхэд тэр хоёр хүүхдийн төлөө би ер нь энэ хүчийг гаргаж чадчихсан байна гэдэг би тэр үед нэг удаа арсан тэгээд дараа нь дахиад нэг удаа арсан тэгээд намайг ер нь тэр хүч айгүй олон зүйлээр ер нь чирж явж байгаа. Хүнд ер нь эмгтэй хүнд тэр зүйл амар том хүч байдаг гэдгийг жижигсэн мэдж байгаа хэрэг байна. Их хүн бүгдээр л мэдж байгаа. Тэгээд тийм хүч ер нь цаанаас л тэгж гард юм байна л гэж бодсон тэр үед. За ингээд энэ мэт ингээд төвөгийн сонсглоор надад бол чиний харах үнцэг бас амар өөр байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй. Магадгүй зарим хүн бол ари өөр талаас нь олж хараад боли яа тэгэл буцан гаргаж байгаа юм яагаад. За одоо энд дээр л ингээд боли цаашаа энээс ч хэцүүж магадгүй ч гэдэг юм. Зарим хүн шантарч магадгүй. Эсвэл бүр тэр доотлын яг нэг base camp дээр нь үлдчихсэн биш магадгүй. Тэр нэг тийм зэрэг байгаад байгаа юм шиг надад анзаарэгдчихээн. Хоёр дахь удаас нэг аавынх нь нэг хэлсэн үсэн бас тэр надад аягүй гойсна гэсэн байхгүй юу. Нөө хүнээс юм битгий хүлээ. Энэ алтхан бие. Өөрөө л өөрөө аавынх юм бол гэдэг манай аавынста слоган штэ гэдэг шиг. Тэх юм болоод энэ бусад хүмүүсийн очирыг олно. Өөрөө хол очирыг олчих гэдэг энэ агуулга байсан нь надад бас одоогийн байгаагаар энэ юм бас гол сэр юм философийн байдаг юм болоо. Түлхэц болд юм болоо гэж бодсан байхгүй юу. Аягүй гой юу гэсэн л та. Хүн алтхан бие аваад явчихад л болно гэдэг үг бол яг үнэ. Би тэрэн дээр бол амар чухал гэж боддог. Хүнд өөр хүнд гай болохгүй. Тэ? Нэг амар өөр хүнд гийгүүлэхгүй.
Тэгтэл яг өөрийгөө өөрийгөө аваа явчихдаг. Энэ бол ер нь хүний амьдралд хийж болох хамгийн том зүйл юм байна гэж би одоо бодож байгаа байхгүй. Өөр хүн цадлахгүй тэгтээ өөрийгөө айгүй сайн гэд тэ аваа явчих. Тэгтээ тэрэн дээр би жоохон өөрийгөө хайрлаараа гэдэг санааг би жоохон орхитуулсан байж магадгүй гэж боддیں۔ Зүгээр нэг хитрхи хүчтэй байх гэдэг тэр талыг нь айгүй их аваад айгүй их олж хараад тэрвгээр айгүй их өөрийгөө хөдөлсөн юм байна. Ер нь бол би өөрийгөө аваа явчих. Тэгээд нэмээд ер нь би бүхнийг аваа явах хүчтэй гэж өөрийгөө жоохон бодсон байна. Тэгээд тэрвгээрээ ч ер нь амьдрч хэрсэн. Дандаа л өөрийгөө зоригжуулаад за ер нь бол өөр хүнээс юу ч хүлээхгүй. Би хүнээс юм гойхол өөрөө л хийчихье. Би өөрөө чадна. Тэгэл ямар ч юм би даваад тулах гаргач хүчтэй. Би ер нь ингээл бүх зүйлийг даваал туулаал гараад аж чадчихин. Чадна л гэж боддог тийм юмтай байсан. Тэгээ зүгээр яхав тэр нөгөө талаасаа би өөрийгөө алтхан бие авчих гэдэг дээр яг тэр биеэ хайрлах гэдэг зүйлийг л жоохон орхитулсан юм байна гэж одоо зүгээр харж байгаа юм яг. Өөрийгөө авчих гэдэг чинь хамруулад бас өөрийгөө хайрлах гэдэг утга байсан. Байн тий, тэн дээр илүү би хүн өөрийгөө хайрлаад хүчтэй байхыг хайжугаар өөрөө өөрийгөө хайрлах нь бусад хүнийг хайрлах эхлэл гэдгийг одоо тэгтээ сүлд ойлгосон. Тийм нэг яг энэ сэдвээр ярилцсаных би бас яг өнөөдөр өглөө юугаа инстаграмаа гүйлгэжсэн чинь юм бичиг гарсан. Тэр нь болохоор тань тохиолдсон хүнд хэцүү үйл явдлыг та давж гарч байгаа бол та тэрнийг бусдад өөрөө ганцаараа хадгалах биш, бусдад хуваалцнаа гэдэг нь хин нэгэн дахиад тэр хөтөчлөр замыг чиглүүлж ин гэсэн үг шүү гэд тийм үгсэн тий. Тэгээ би тэрийг харангуйтлаа өнөөдөр бас энэ сэдвийг бас ярих гэж бодсон байхгүй юу? Яг сүүлийн нэг жилийн хугацаанд ямар үйл явдласныг сошиалас харсан хүмүүсэл мэдж байгаа. Яг нэг сард байсан санагдаад байдаг. Тийм нэг сард сошиал дээрээс яг чиний бичлэгийг үзээд тэнчэнээс ингээд амар юм одоо өвдөлт гэх юм уу хэмдэнэ юм айдас аваад тэгээ хоёр сард нь бид нар бүгдөө шинжилгээ өгчээсэн байхгүй юу. Бид нар нэрээ өртлөн шинжилгээ өгөх ёстой байна гэх тий. Тэгэхээр яг тэр болсон үйл явдлын талаар яг тухайн үед яаж мэдсэн бол ямар мэдрэмж төрж исэн бол тийм да. Одоо нөгөө хавдар тий одоо хавдар гэдэг хүчин би сүлийн шатан дээр начаа мэдсэн л тий хавдартай байсна. Тэгээд одоо хавдрын эмчилгээгээ эхний элчинд нэг тодорхой хэмжээнд даван туулж гарчаад энд одоо ингээ хяналтанд яваад байж байгаа тий. Тэгээд тэр процессыг зүгээр эхнээс нь яривал саяны нөгөө сүлийн миний хэлсэн зүйлтэй холбогдох болов уу? Яг нөгөө тэрийг яагаад ойлгосон гэдэгтэй л ер нь холбоотой хэмээ өөрийгөө хайрлах гэдэг тухай. За яг л нэг өөрийгөө айгүй хайцсан амьдэрч шуурч явсан үе маань гэдэг шиг нөгөө стилистээр ажиллаж эхлээл тэр ажил маань ер нь нэлээд юм цаг наргуу шуурдаг ажил байсан. Яг ингээд 2 жилийн турш зэрнээс өмнөчдөө ер нь би ер нь зүгээр л баг айгүй олон жил юм шуурч явсан байгаа нэ. Хүн өвчин тусна гэж ер нь зүгээр толгойд нь буудаггүй юм шиг. Хавтар гэдэг чинь жоохон хөвгшин хүний өвчинч гэдэг юм те нэг тийм бодол яг байсан л да надад ч гэсэн адилхан. Тэгэл би зөв миний би ер нь амар сайн те би ер нь гайгүй нөгөө ер нь бас гараад те айгуу дайггүй шүү те өөрийгөө бас те өрхөн хүчтэй ч юм уу те тэгж бодсон баа. Тэгэд жоохон ингэж энэ минь өвтгөр дарж марж байгаа л тэгэл ажилдаа явцдаг тэгэл нэг юм өвчин намдах уугаал орчихдаг юм те ерөөсө хизээч нэг юм бүтэн биеийн шинжилгээ гэдэг юм өгөөл нэг тийм юм бол над байгагүй аахгүй юу тэгэж амар биедээ очиод ингээл бүр юм анхаарал хандуулал зөрөх зөрлөхоор ингэж юм болохгүй болохоор имлэгдчихдэг тийм л хүн байсан гэсэн үг юм бол тэгээ тэгэж ажиглаад ингээд энэ доошоо нилээ ингээд сууж хүнд зөвлөө өгөө сууж яхад ингээд тэгшгэн сууж болохгүй хэмжээнд нь очихныхаа дараа би имлэгдчихсэн мөн очисон байхгүй юу тавирганы доороос ингээд нэг юм хатгаад тэгээ би одоо энэ одоо арай л бүр ингэдэг нэг юм хөндөр оргоод ах ингэж бодцоод тэгэл юу да хэлэл аав ээжтэй хэлэл ингэж эмлэгт очивол үзүүлсэн чи айгүй том юм мас нилээдэн газар байна гэдэг хэрэг нь юу гэсэн үг нэрс ойлгохгүй байхгүй айгүй том мас гэж юу хэлж байгаа нь тээ юу яриад байгаа бол хэл тэгсэн чинь манай ээж ийм ч юм байхгүй юмнийх энэ ийм том зүйл тээ ингэж илгэн дээр байгаа бол энэ бол хавдар гэсэн үг ээ одоо энийг маргааш ингээд хавдрын эмчлэг дээр очиод хортой хоргүй гэдгийг ингээд шинжилүүлэх хэрэгтэй байна гэж хэлсэн чинь би хоргүй ах уу
хорго хавдар ах уу нөх амар гайгүйц гэсэн юм ярьж байгаа байхгүй бас тэр үе хүртэл ингээд хүлээж авахгүй ер нь бол ихтэй хүн тийм л бол тийм байлээ л дээ юм жоохон шокнд ороод тэрээд ингээд юу гэж ойлгохоо ерөөс ойлгохгүй байхгүй тэр яриаг нэг тийм сонсоод амтлаа ойлгохгүй гэсэн үг. Тэгээд тэрээс эхэлэл миний өвчтөний амьдрал эхэлж байгаа нэг юм. Би чинь тариач тариулахаас айдаг тариа тариултгүй хүн байхгүй ер нь байсан. Тэгэл гинт 20-30 см зүг ингээл хэлхмэлэр хүчин цогол эхлэхэр чинь ингээд шокнд орж эхэлж байгаа хөө ингээд юу болоод байна миний амьдрал гинт ингээд яагаад амир оронгоор ингээд ирэх гээд байгаа юм шиг тийм мэтрэн. Тэгэл тэр эдэн шинжилгээг өгөөл хүлээж ингээд билүүж явах хэрэгтэй бүгд нэг юм төгшөлттэй байгаа шүү дээ тэр яг хавтаа юу хавгүй юу гэдэг тэр ингээд тэгээд нэг шинжилгээний хариу гарсан хортой авдар байна гэсэн. Тэгээд хортой авдар дундаа хоёрч төрлийн өөр хавдар байна гэд. Тэгээд за энэ тэгээд анхдагч хавдар бас биш байх гэсэн юм ер нь бол. Тэгэхээр нөгөө өөрөө ихнийх нь биш гэсэн үг байхгүй тий. Өөр газар өөр хавдар байна гэсэн үг. Тэгээд бусад бүхэн биеийн шинжилгээгээ хийлгээд бусдын гайгуугаар хар илэгний хавдар юм байна гэж бодоод би тэгээд Солонгос явхад илэгний залуу хүн бол нэг 3/1 нь ахт буцаага төлчөө дуургаад амьдэрчдэг учраас илгээл тайруулчих гэж ер нь явсан юм. Тэгээд тэгэхэд хүртэл би төгөлд чадсан шүү дээ гэж бодсон байхгүй юу? Мөн тэгэл явахтай төгөл хаалганд ороод илгээд хариулсан л тий. Тэгэл илэг уургаал тий буцаал ажилдаа ороод гэж л би бодсон. Тэгэд тэр айгуу тийм нэг сайн гин хонгор бодол байсан байгаа юм гэдэг шиг нөгөө нэг сар гэр бүлэрээ зөөм даац руу аялна гэсэн. Тэр бүх юма цуслахгүй байлгаа л лсэн би ер нь. Тэрэндээ явна гэж өөрөө итгэдэг байгаа байхгүй юу? Тэр ингээ хаалганд орчвол Малайз руу нисээл энэ тэр айгуу тийм айгуу юутай тий өгдрөг. Тэгэл яха Солонгос цэцсэн чинь бас юм тэгж эргээгүй байхгүй юу? Ингээд яг шинжилгээндээ янз бүрийн өөрөөр наривчин шинжилгээ өгвөл удаал байсан. Хариунд гарахгүй удаж удаж ирсэн аа. Өөр хавдар болж таарад. Тэгээд тэр нь олимпийн хорт хавдар гэж байгаа. Одоо нөгөө diffuse large B-cell lymphoma гэдэг тийм хавдар юм. Яг миний онш нь бол. Тэр нь болохоор лимфийн хорт хавдар гэж байгаа маань ер нь цусны хорт хавдар гэсэн үг нэг талаасаа. А булчирхан тунгалгийн булчирхаа яаж ятсан бол бүх цуснд тэр хорт хавдар ийсэн гэд тархацсан гэсэн үг байхгүй. Тэгээ тийм дээрээ нэмээд тэр булчирханаас илэг рүү метастаз өгөөд тэгээд тэр нь одоо баг 10-13 хэмжээтэй айгуу том юм хавдар. Тэгв энд тий 10 гэрсэн 13 гэж амар том байхгүй. Тэгэд юу тулж суух боломжгүй тий. Чи энэ унтахад хүртэл ингээд ерөөсөө хажуу тийш харах боломжгүй болсон сүүл рүүгээ. Тэгэж яс уучраас ер нь тэгээд сүлийн шат гэж үзэж байгаа гэд. Тэгэл тэр мэдээг авах аваал. За залгч утсан ер нь бас тэгээд юу гэж хүлээж авах тэгээд яа айгу тийм сонин шокнд орж орсон л байл л дээ. Тэгээ би яг тэр үед яагаад гэсэн нь ойлгоогүй нөгөө нэш хэцүү санагдчихсан байхгүй надад шүү дээ. Ингээд нэг юм заа л гэж бодогдоодсэн. Ингээд нэг юу гэж хүлээж авах нь мэдэхгүй ингээд шокнд л орсон байсан. Ингээд сүйл бол би ойлгож байгаа. Тэр чинь шок байхгүй тийм ингээд паникнд ороод реакц нь ямар байх нь ингээд ойлгохгүй. Тэгэл гэхдээ би тэгэл тэр хүртэл нэг л удаа тэр үед үйлсэн та нэг тэр нэг сүлийн шат гэдгийг сонсоод авж ирсэн нуугаал айгу метронд ганцаараа уйлангуутаа гарч ирж худлаа гасурны өмнө зургуур авахлаа тэр зураг надад байдсан шүү дээ. Амар юм үгүйсгэл байгаа байхгүй тий тэр чинь ингээд яг өөрөө тэрээ бол шууд хүлээж аваагүй. Тэгээд дараа нь би яг эмчилгээ эхлээд явсан хойно л за энэ бол ер нь нэлээн амар хүнд процесс урт хугацааны аялал юм байна гэдэг хүлэн зөвшөөрсөн. Гэхдээ тэр үед бол зүгээр л за ямар ч л байсан ийм юм байна, ийм юм болчлоо. Гэхдээ эмчилгээ хий гэж байна тий. Хими эмчилгээ өөр хагалгааны эмчилгээ байхгүй, өөр ямар ч эмчилгээ байхгүй. Ганц байгаа эмчилгээ нь хими эмчилгээ л гэсэн байхгүй. Тэгээд одоо яг тий нэг л байгаа юм бол тэгэл хими эмчилгээ л хийлгэн штэ тий. Нэг байгаа эмчилгээ л хийлгэн штэ. Тэгэл тэр эмчилгээ хийлгийгэл юунда хэлчихэл. Тэгээ манай тэр нэг юуны профессор сүлд яриад энийгэдэд намайг одоо айгуу сайн хүн, айгуу сайн хүнтэй таарсан. Тэгээ би яг Солонгос сурсан болохоор нэг Солонгос хэл байгаа. Тэгээ тэр хүмүүстэй айгуу амар ойлголцоод айгуу надад гоё байсан бас. Тэгээ тэнд айгуу хэрэг болсон гэх юм уу. Тэгэл профессор ингээл амар том юм илэгний нөгөө хавдар мовтрын зураг авчлаа. Өөрө шокнд ороод юм
мөс олсон гэж надад солонгосоор хэлж байгаа хгүй би ингээ мөс олоод ингээ бүр ингээ чиний тэрийг хараад ингээ хөдлөж чадахгүй болсон чи өөрөө зурга харсан уу яг боддоор харсан уу гэсэн чинь би аа тий штэ айгу том байгаа штэ харсан харсан ингээ энийгээ ингээ тэгсэн харсан тий айгу том байгаа ч гэж мигээд ингээ тэгсэн чинь ингээ манай профессор айгу гайхаж харсан за за хоёлаа хим имжлэг хийгээд үзье чи чадах юм байна гэж хэлсэн бохгүй чи чадах юм байна гэд тэр нь би гэдэг үгтэй нэг зүгээр. Тэгээд сүлд профессор чиний тэр харцанд нэг тийм чадна гэж би харсан тэрийг би яг чамайг чадахыг мэдсэн юм анханасаа. Чамд тийм чадах юу байсан. Тэгээд би тэрэнд айгүй ихтэйгээр яг хим имжлэгээс яг олын захгүй дотроо ингээл хүмүүс нөгөө хим имжлэгээс хэр нэг л төрөл гэж байдаг. Яг оо гिचимч төсөөлнө шүү дээ мэдгүй хүмүүс чинь би ч гэж төсөөлж байгаа юм чинь. Дотроо хөнгөн хүн айгүй олон янз байгаа. Тэгээд нэг тарианы бүртлүү хитэн тарианы бүртлүү гэл ингээл яг айгүй бол яц. Тэгээд миний хэлсэн хим имжлэгээ хамгийн хүнд хим имжлэгэндээ ордог тариа байсан. Ер нь хордлого одоо маш амар өгдөг л гэсэн үг л дээ тийм. Нөгөө хит их хордлого өгөөд хит хүчтэй дозоор явчихаар хүний одоо би организм дийлэхгүй гинт зүрх нь хаагдах ч юм уу тэгээ гинт амьсгалд богдоод үхэх ч юм уу ийм эрсдлүүд их өндөртэй тим хим имжлэгийг амар юм хүчтэй дозоор авцсан гэсэн үг байхгүй тэгээд тэрийг ч гэсэн манай нөгөө профессор харж агаад намайг чадна гэж бодсон болохоор хийсэн гэж сүлд хэлж ирсэн тэгээд чи давч чадах юм шиг надад санагдсан учраас би тэрийг чам дээр шууд амар хүчтэй имжлэгийг бичсэн тэрэн дээр тийм ч бас ер нь процесс аяга хурдан бас идэгрэлчих аяга хурдан явсан баг л та тэрэн дээр яг би амар адстай бас байсан адс тий одоо ингээд нэг ярих адс гэж ярих юм уу одоо юу гэж ярих юм ямарчлалсан тэр имжлэгээс надад аяга тохирсон тэгээ ихний ээлжинд бол аяга үр дүнтэй байгаад одоо миний хадрес бол 0 гэдэг тоо зааж байгаа тэгээд одоо яг нэг бас нэг хүмүүс юм бас нэг арай өрөсгөл миний бас буруу ойлгодог гэсэн зүйл бол хавдрыг ингээд бүр идэгцэн үү одоо ингээд болцсон үү гэж асуугаад байдаг. Тэр бас нөгөө тийм амархан зүйл байдг юм байна л да. Хавдрыг идэх чинь нөгөө ялангуяа дахих магадлал айгүй өндөртэй өвчин. Тэгээ миний нөгөө энэ төрлийн хавдар дахих магадлал айгүй өндөр гэдэгтээ ордог. Тийм болохоор нөгөө эхний ээлжинд 2 жил бол маш амар тийм болгоомжтой гам бариад ингээд өнгөрвөл тэрний дараа нэг арай гайгүй аюулгүй боллоо гэж үзэх тийм процесс явагдах юм байна. А тийм болохоор би одоо нэг тийм гам бариад хэмнэлтэнд явж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд тэрэн дээр ч гэсэн тахгүй гэдэгтээ би айгүй сэтгэл зүгээрээ л итгэхэд болно гэж бодож байгаа юм байна тийм. Яг тэгэхээр намайг одоо энд авчирсан зүйл нь сэтгэл зүйл байхгүй. Ер нь бол би бол айлгуучид тэнд боод өгсөн ер нь бол тийм хими хортлог тэр өвдөлтүүд тэр өдрүүд бол ер нь хар тарсан зүйл шиг л байсан амар байсан да ер нь хүмүүсийг амар сайн ойлгож байна одоо хавдар тулаа явж байгаа хүмүүсийг нөгөө хажууд байгаа хүмүүс харагдахгүй туулж үзээг хүмүүсийн мэдрэхгүй мэдрэл одоо өвдөлт гэх юм уу тийм зүйл сэтгэл санааны хувьд ч бай биеийн хувьд ч бай машин хэд тусгаарлагдсан юм шиг тийм байдалтай байгаачтай өвчнө л тоо ер нь хүнийг нэг юм нэг хүн яг айгүй зөв зөвлөсөн байсан миний тэр постдор нөгөө явн идээд баг багаар өхөл рүү татчих ингээд яддаг алдаг өвчин гэж ярьж байгаа юм л да хавдрыг тийм яг л тийм өвчин юм байлээ тэгээд би одоо л яг хавдрт тусаад ч юм уу ингээд тэрийг даван тулж байгаа хүмүүсийг бол бүр амар маш их бахарч дээ тэгээд айгүй өчтэй байгаарэ гэж бол яг хэлмэргүй юм тийм зүгээр л яг төр зурын зүүдл гэж одоо бас харуул зүгээр юм шиг байна. Төр зуурын энийг л төвччвэл ард нь гой зүйл хүлээж байгаа гэж бодож тэрийг сэтгэл санаагаараа сэтгэл зүгээрээ л даваасаа гэж хүсэж байгаа. Ер нь бол сэтгэл зүй маш хүчтэй байж ийж дав хүчин юм байлээ. Тэгээд тэрэн дээр сэтгэл зүй болон ийм нөгөө оюун ухааны саруул байдал тэгээд сэтгэл зүрх ийм халуун дулаан харилцсан мэдрэмжтэйгээр сэтгэл зүйн хат хүчтэй байхад давтдаг зүйл юм байлээ. А тэгээ энэний хүчийг би амар сайн ойлгосон. Тэгээд энэ хүчин дээр бол тэгжл ойлгосон та. Би бүр яг
Сэтгэл зүй талаас бүр асууя бодчихсан байхгүй юу? Яг тэгэхээр бид нар нөгөө нэг туршиж үзээгүй гэж төрүүлээ сэтгэлээрээ буугаад өчтдөг штеп. Юу нэг альва зүйлд те. Уршлаа зүгээр өөртөө уурчилт хараад тооцоолол тэгэл за за чадахгүй мэн за за би дэлхгүй мэн байли гэдэг шидрийг дандаа ер нь гаргаад ах шиг санагдаад. Би бас яг энэ дээр танаа аав ээж хоёр юм болоо нэг тийм хүмүүжлийн ялгаа байгаа юм шиг надаас нэгдэв. Жишээлбэл одоо ган чахлан зөвшөөрлөөр гэж ярьдаг гэдгсэн ч тийм нэрэл яг тийм хүн шүү дээ. Тэгэхээр ингээд нэг айлын хоёрын хоёр хөвгт юмыг харах үнцэг одоо ингээд тэр үүсэн асуудалтайгаа ингээд шаналаа суугаад байх биш. Тэндээс яаж гарах вэ гэдэг шийдлийг. Жишээлбэл тэр Эверестийн одоо эргэл дээр тийм аа одоо ямар сонголт тахгүй шийдэл нь бол хоёр охиноо төсөөлөөд тэнд чинь шийдлийг олоод ингээд тэр харах өнцгөр аа жишээлбэл энэ одоо хүнд өвчин дээр хүртэл дахиад л нөгөө нэг шийдлийн төлөө буюу өөрөө өөрөөсөө чадах тийм ер нь адилхан юм хийсэн л яг л тэр миний бодлоор л энэ бас нэг тийм ээж аваас ирсэн мөжлээ тийм болоо эсвэл хаанаас энэ үзэл бодол энэ хүч чадал сэтгэлийн тэнхээ суусан юм болоо хүн болгонд бас байдаггүй зүйл байгаад байгаа байхгүй юу. Манай гэр бүлд нэг байсан зүйл ах бид хоёр тэр нийтлэг байгаа юм бол гэр бүлд нэг нийтлэг байсан зүйл байх гэдэг нь шүү дээ. Тэгээ зүгээр бодохоор манайх тийм амар яг тэр чигээрээ дартан явсан айл бол биш. Ер нь хүмүүс болохоор айгу боломжтой айл гэж одоо ингээд нөгөө ярьж мээрэл бодд юм шиг нэг тийм байгаагүй шүү дээ. Ер нь манай тэгээл нэг тэр оролт байгаал тэнд идэх уух хоол хүндгүй нөгөө хүнсгүй тийм үйдэл ажилхан л бүгд тэрэл тэмэл байсан юм яахгүй. Тэгэл ямар ч тийм хэцүү үед зүгээр лав гэж айгүй их ерөөсө хэцүү юм шиг байлгадгүй байсан. Ингээд ямар ч хэцүү юм шиг өдрүүдийг дандаа л амар гоё юм шиг байлгадаг гэсэн манай гэрт ер нь дандаа нэг ямар ч төгсөл байдал одоо чинь ингээд нэг юм аялалд гарлаа гэж бодсон шүү дээ тий. Амар бороо орлоо шүү дээ тий. Аадар мадартай бороо орж ирлээ гэж боддیں۔ Яагаад чи манай трийг ингэж бол гоё аялал болгочтдаг гэсэн ингээд нэг бороо орлоо гэд тэрнээс буцахгүй тий. Эсвэл бороо орлоо гэд энэ аялал нурахгүй. Бараг бороо орлоо гэж гоё болоод байгаа юм яагаад байна тий. Нэг л тийм бүх юм гоё болгодог чадвар манай аавд ч ээжд ч ээж бол бүр үнэхээр манай би ээж байгаа бол ингээд үнэхээр бахархдаг яг эмхтэй хүний хувьд маш юм хатуужтай амар хүчтэй гэдгээрээ сүрчгэндгүү хүчтэй хүн аа би бол ах бит хоёр хажууд нь өвч гэж боддог тийм ер нь бол манай аавч өвч штэ хажууд тийм яг үнэ хэлэхэд тийм аа одоо юм баггүй дээ ингээд хүн чинь хүчтэй гэдгээ мэдээ те би оо тийм би хүчтэй те би ер нь бол ингээд бас чамд тусалсан шүү ч юм уу би чамайг ингэсэн шүү ч юм уу хүнтэй байдаг байхгүй ингээд ямар ч хүн би чамд тэгээд ихэд тусалсан шүү ч юм уу те тэгээ би энэ хүнийг ингэсэн юм да энэ гэдэг өөрт нь бахархал ч юм уу нэг тийм бүр нэг юм өөрийгөө золиослоод тэгдэг сэтгэл ер нь их хүнд байдаг байхгүй ер нь бол хүн чинь бас хуваачсан байхгүй ямар ч ажил юм дээр өөрийгөө дандаа бодох тийм бол байга манай ээжтэй байдаг байхгүй зөвхөн миний л ээж болохоор тэгэж бодогдчихоод гэхдээ миний харсан ганц тэр хүн тийм хүн болохоор л яг би тэгэж боддог үнэхээр хүнд хариун эрхлэхүү тусалдаг тий үнэхээр хүнээс ингээд өөрийгөө ингээд золиослоод хүний төлөө юм хийгээд амьртлоо тэрийг тэгэж боддгоо гэсэн үг би өөрийгөө золиослолч ин би хохирч ин би ингээд ерөөсөө тийм гомдол хийж байхгүй тэр цаан тий би чамд ингээд хүцсэн шүү би та нарыг тэгсэн шүү гэдэг юм бүр ингээд явж байхгүй тэр хүн тий би ингээд ямар санда бид гурав маазрад ээж одоо бодсод ба юм хайшаа ингээд шүү тий амар тийм нэгүүлсэнгөө тийм сэтгэл нэгдүрт байдаг. А тэгээд амар хэцүү юмнууд давн тулсан байж ич тэрийг а юуч болов юм шиг ярьдаг байхгүй. Ингээ юуч нэг сүртэй бийггүй юм шиг ярьдаг гэх юм уу. Ингээ амар олон хүнийг эмч хүнэлтэй тэгээд амар олон хүнийг ингээд айгүй олон өвчнөөс нь тээ сууга болохоос нь хүртэл ингээл авраал тэгээл ингээл амь насын хүртэл амар олон хүнийг амьдралд нөлөөлсөн хүн байдаг. Дараа тэр хүмүүс нь ярьдаг байхгүй. Ээж ч л миний амьдралыг ингэж аварсан да. Тэр үед ингэж цогоо болохоос минь аварсан да. Ингээч ч одоо бүр ингээд өдөр шөнө намайг сахидаг байсан да. Тэгэхээр айгүй гой гой тэгхүүд ярахад ээж трийг хийцээч бид нарт ингээч ээж нь тэгжсэн штэ ингээчсэн штэ ч юм уу те. Хүмүүсээс дандаа сонсож байгаа. А тэгээ өөрөө тэднийхээ тухай ярих юм бол
Оо тий чи тэгэл хэвээр нэрээ. Тэгэл бид нар чинь бөөндө бужигнаал тэгэл хүн ингээл юу амтан юу агаал асардаг байж лээ шүү дээ. Тэгж байгаа л нөгөө нэг шүн нэг цагийн нартэ маргааш нь ангаахаа юу хичээлтэй суугаал. Тэгэл өдөр нэр та нарыг хөхүүлээд тэгснээ эмчээ хийгээд ч гэнүү бараа. Юу яриад байгаа юм бэ те тэр одоо тэр чинь яаж хорда бараг ингээл амжаад батдах юм бэ гэмээр юмнууд ярьж байгаа мөртлөө. Тэгээд ээж нь айгүй хэцүү байсан даа гэж юу ярихгүй тэр нь. Дандаа л нэг тийм эсвэл гоё ингээс байсан мэсэн гэдэг ч юм уу дандаа л нэг тийм ерөөсө зовлон шаналл тийм ялархал байдгүй тэр үний ярин дотор. Тэг би зүгээр тэр зүйлийг авъя гэж аваагүй бах зүгээр л. Ээж өгье гэж ч өгөхгүй бах. Аа бас тэрийг зааж гэж заагагүй бах зүгээр л тэр хүмүүсийн тийм эрэг байдал юмд ялархахгүй. Тэгээд аа бусдад бусдаас ингээд юм харахгүй мөртлөө бусдад өгч чаддаг тийм сэтгэл зүгээр иймэрхүү зүйлсийг яалтчгүй л бид нэр авсан баг. Тэгээд авсандаа айгүй баярлагдав. Хам айгүй их талархдаг. Тэгээд энэ зүйл бол хүний амьдралтай жолох хамгийн том билэг байхгүй тийм ингээд яг тэр чинь танаас авч чадахгүй шүү. Хүн авъя гээд авч чаддаг зүйл биш. Өгье гээд өгдөгч зүйл биш. Зүгээр л танаасаа л ирсэн зүйл. Тэгээд тэр бол бид нарын нөх амар мундаг цундаг тач биш байхгүй тийм би бас тэгжил боддог тийм. Sponsored by Waisel Woman. Berlin гоо сайхныг тэнцвэржүүлэгч. Obako Mongolia. Монгол хүний ардэнд зориулж онцгойлон бүтээв. Global Travel Corporation. Айлын сайхныг гэрте авч харья. Одоо жилийн өмнөх анжийн үзэл бодол ирээдүйн төлөвлөгөө магадгүй амьдралынхаа үнц нь цагаа зарцуулдаг байсан зүйлс. Өнөөдрийн анжийн яг үзэл бодол эдгээр зүйлс хэрхэн яаж өөрчлөгдсөн бол айгүй болсон шүү дээ гэдэг. Би Эверстэс бууж ирэхдээ өөрөө ингээд тэр одоо нэг өдрүүдтэй тэр experience надад нэг юм өгсөн гэж би боддог байхгүй юу? Одоо ингээд оо би ингээл тий ар сар юмд ингээл амар ашиг бүтлгүүд өгдөг. Яг үнэндээ хороо ертөнд сэтгэлхий уужм тийх юм их гэдэг шиг тэнд тий амар бид нар энд тий ингээд өнөөдөр ингээл бочгонд тал бибинийхаа тий ингээл нэг тийм сайн мууг яриад ингээл энэ нөхөн энд тий ийм юм стресстэй ингээд зовлон биш юм их зовлон гэж хараад ингээд байж хахад тэнд хорвоо ертөнц юм удам тэгээд ийм юм гэж амьдрах цаавал хэрэггүй юм баяртай гэж би ойлгосон гэж гүн бодсон. Тэрсээ айгу өнгө цэцүүл байсан байна. Тэг би одоо ойлгож байгаа. Зүгээр. Тэрний дараа би дахиад бужигнаад явцсан байхгүй юу? Ер нь бол амьдрал тий. Ягаад тэгэд очиод би үзүүлээгүү байж байгаа тэгвэл хавдрыг сүлдтэй гэж мэдчихэж байгаа нэ. Тийм завгүй амьдраад явсан учраас тэгж байгаа шүү дээ. Тэгээд хавдар тусаад тэр дундаа 33 насна да тий. Хөгшин хүмүүсийн одоо нөгөө чинхнээсээ миний хавтар бол ялангуяа хөгшин хүмүүсийн тусдаг хавтар байхгүй. Яагаад би энэ хавтарыг туссан? Тэр чинь айгүй сонирм бох. Ер нь бол яагаад тэр дундаа би ингэж явж явж байгаад энэ ямар ч суур өвчнгүү байсан хүн энэ өвчнийг туссан бэ гэдэг чинь л айгүй сонирм бохгүй. Тэгээд би тэн дээр айгүй олон зэр бодц. Би тэрийг бодохдоо нөгөө процесстэйгээр амар өөр өөр бодсон гэх юм уу? Эхлээд болохоор би яагаад би гэж бодсон юм бэ? Яагаад заавал энэ олон хүмүүсээс би ингэж би яагаад энийг тусах ёстой юм те би чад насаараа хамаг сайнараа хичээсэн. Гүнхэр би нөгөө нэг би ч автгүй хөөхдөсэн гэдэг шиг нөгөө насаараа онц сурсан хөөхд гэдэг шиг одоо тэр үед тэр хүртэл шодрог санагдаж байгаа юм байна. Ингэж би дүнгэж тэгээ нэг баг байхад мэддэг хүмүүс хүртэл мэднэ. Дүнгүч нэг тийм 8 настаас ахвал гэрээгээ хоол унтгий хийгээл хамаг юма цэвэрлээл тэгснээ хажуу талынхаа хүмүүсийн асуудал санаа зоввол хичээлээ хинэр хилүүлэхгүй хийгээл тэгснээ маргаашийнхаа өмсөх хувцыг өмнөх өдөр нь бэлдэж ингэж жимбэл гэж үрж тавиал те. Яг л тийм хөвгдсэн байхгүй би тэрнээс хойш тэгэл яг тэгтэй амьдэрсэн юм байна. Бүх юмн дээр төгс байхыг хүсдэг. Бүх юм дээр мундаг байхыг хүсдэг. Тэгэд яг тэгж хичээж амьдэрсэн хүнд яг тэр айгуур чотрог бас санагддгийм байлээ л дээ. Яг тэгэд яг бусд хүмүүсийг
тэгээгүй гэхээгүй гэж хэлээгүй. Гэхдээ миний хувьд би өөр хувьд амар хичээсэн байсан байхгүй. Тэгээд тэгээд тэр үед зүгээр л ягаад би гэж гэдэг үгнээс өөр юм орч ирэхгүй гэт юм байлээ л дээ. Тэгэл хавдрынхаа эмчилгээг даваад хамгаад өгчээ ингээд шавх шавхж агаад хоёр охины охинол бодсон л да. Ер нь бол хоёр охиныхоо төлөө хоёр охиныхоо өмнө над дөх ирэх байхгүй л гэж би ер нь бол тэмцэж ард нь гарсан. Тэгчээд би нэг сэтгэл батрал гэж үүдэх тийм depression сэтгэл батрал. Аа. Би ерөнхийдөө яг хавдар сайхан өмнө тийм зүйл орцсон. Явж исэн тийм. Тэгээд аа. Гэхдээ тэр зүйл бол надад айгүй залуугаас байдаг байсан бүтэл. Тэгээд би тэрийг ийм self managementтэй ингээд өөрөө ингээд хөрхөн аргалаад идэх шиг тэгж явдаг байсан юм л та тэгж явж чаад өөрөө дийлхэргүй болсон байсан уу яггүй. Тэгээд яг одоо зүгээр би айгүй сайн ойлгосон зүйл бол миний сэтгэл дийлхэ байгаад миний бие өвдсөн байгаа юм. Тэгээд би тэр үед сэтгэл хөдлөлийг хүмүүс яг юу гэж ойлгодог янз бүр л байгаа л да тийм. Хүмүүс нөгөө хитрхийн их би депрессед энэ гэж юм ингэж нөгөө ярсаар байгаа клиникийн цаад хүн гүн утхыг нь жоохон орхигдуулсан юм шиг санагддаг зүйл баггүй. Яг тэр өвчин бол маш хэцүү. Яа даага ойлгооч тийм хүн ингэдэг. Юу бүх юм болоод тахад яагаад миний л дотор юу ч болохгүй. Тэгээ миний л бүх юм болох байгаа юм шиг тийм мэдрэмж төрдөг байхгүй хүн тийм. Тэгээ тэр мэдрэмж ингээд бүх амьдрал чинь тэв тэгшгэн гоё байхад яагаад би ийм мэдрэмж мэдэрч байгаа гэдэгт хүн өөрийгөө буруутгадаг байхгүй тийм. Би одоо гал сөслөөтэй юм уу тийм. Би одоо ингээд амар тийм талархалгүй юм уу тийм. Талархалгүй хүн юм уу гэх юм уу тийм. Тэгээд тэр зүйл бол ер нь маш хүнд зүйл үүдэг. Тэгээд би тийм болохоор тийм зүйлийг даван тулаа явж байгаа хүмүүс маш олон байгааг мэдж байгаа болохоор өнөөдөр нэг ярьж байгаа байхгүй. Тэгэхээр трийг тэгээл яваад тач болдоггүй болохгүй. Одоо тэгэх юм бол ямар нэгэн байдлаар би ч заавал. Одоо би энийг яг нэг энд хурц инжил ойлгож байгаа. Аа за сэтгэл гэдэг чинь биеэс холддгүй зүйл юм байна гэдгийг. Хүний сэтгэл бие хоёр чинь биднэрийн боддгоос нэг холбоотой зүйлээс нэг байхгүй тий. Тэгээд сэтгэлээ хит их өвдөгөөд хит их үл хайхраад ах юм бол би чинь тэгж одоо үзүүлдэг юм байна тий. Чи сэрэчээ гэдэг шиг тийм дохио болсон гэх юм уу энэ хавдар гэдэг зүйл. Сэрэд боддоор юу амьдрал үнц юм тий. Яг юу нэг төлөө амьдрах хэрэгтэй юм. Тэгээд цаашлаад юу буруу юу зөв юм гэдгийг ийм тоглог нүдээр маш үнэн зөвөр харах тийм боломжийг олгосон зүйл хавдар байсан юм. Амьдрал маань тохиосон хамгийн гоё зүйл гэж бас хэлж болно. Одоо хамгийн гой биш гэхдээ хамгийн сайн зүйл байсан гэж магадгүй гэж одоо би бодож байгаа. Нэг тийм дохио өгөөгүй бол би юу юг буруу хийж болох байсан бэ ч юм уу. Тэгээ юу алдах байсан бэ гэдгийг би одоо бодож байгаа байхгүй. Тэгээд яг хөө тэрний дараа би одоо би бол терапид явдаг сэтгэл зүй. Тэрний хажуугаар би тэрнээс өмнө хавдраа даван тулчаад бясалгал би 17 настай даанх нэг бясалгалын амтыг авчихсан байхгүй юу. Бясалгал хийдэг ер нь бол айгүй их тогтмол бясалгал хийдэг. Тэгээд тэр бясалгал маш юм амар амгалан мэтрэмж авч ирсэн байхгүй юу? Сэтгэлийн амар амгалан гэдэг юм ер нь айгүй том зүйл шүү дээ. Амар гой зүйл. Тэгээд тэр дундаа хамгийн үндсэнтэй зүйл ер нь сэтгэлийн амар амгалан гэдэг үг. Ерөөсө сэтгэлийн амар амгалангүй бол хүндрэлт ямар ч утга учир байхгүй ч шилж болохоор зүйл байхгүй. Тэгэнгүүт тэр үед надад ингээд тархинд юу ч байхгүй, сэтгэлд ямар ч зовнил байхгүй, тэр нэг мэдрэмжийг авч ирсэн учраас би тэрийг санаж явжгаад сая хамгийн хэцүү үе дээрээ Америк руу их шруугаа явахдаа тэнд сар орчим чимээгүй бясалгал хийсэн. Ингээд уулын дунд ийм
айгүй гоё юм байгальтай тийм нэг Twilight гэх кинонд төр гардаг шиг нэг тийм ойгоон. Тэгээд тэр ойд дунд нэг юм жижигхэн модон байшингуудтай тэнд очиод байгаль дунд тэр бяцлаглыг хинтэйч ярихгүй ингээд хэсэг хийхэд надад амар их тайвшрал авчирсан зүйл бол бас бяцлагал. А тэгээд дээр нэмээд юмыг илүү юм тодорхой харж эхэлж байгаа юм л та. Тэгээд арай эрүүл мөдээр эрүүлэр харж эхэлж. А гэхдээ тэгтээ бяцлаглыг би бас бүх зүйл гэж хэлж чадахгүй. Миний утгаснаар бол сэтгэл зүйн хэрэгэ янз бүрийн иймэрхүү бүтэргүй байдалтай бол одоо терапи гэдэг зүйлийг маш амар эрүүлэр ойлгоц сурах хэрэгтэй манай монголчууд. Биеэ өвдөд эмнэлэг яваад машина эвдэрэхээр тосын солиулаад онцлогонд оруулж байгаа бол одоо яг нэг дараалалар нь ярвал машина жил болгон онцлогонд оруулдаг тийм тохиолдлын солиулдаг яг тэгж байгаа бол ягаад бие тэхгүй байгаа юм бэ гэдэг тэр дараагийнх нь степ нь тэр бие нэгдүгээрт тэр одоо жил болгон тэр тосын солиулах юм солиулаад онцлох хэрэгтэй тийм тэр бол хамгийн ихний суурь а харин бие тэгж тортсон юм бол одоо сэтгэлээ тэгж тортох чинь ямар ч ялгаа байхгүй бие өвчин сэтгэлийн өвчин адилхан өвчин байхгүй яг адилхан хүмүүс тэгэнгүүт нэг терапид очихоор нэг галзуу солиотой өмсөвчдөг гэж боддөг юм уу эсвэл бүр нэг юм биел бол арайч биш ээ те би одоо арайч тэр хэмжээнд биш гэж нэг тим юм өөртөө итгүүлэх гээд юм шиг байна тэгэнгүүт сэтгэл зүй гэдэг юм чинь одоо шинжлэх ухааны үндэслэл те маш олон зуун жил одоо ингээд Америкт бол хүмүүс зүгээр терапист хүн гэж байхгүй шүү дээ зүгээр л баг 7 хоногт нэг очих нь зүгээр л энгийн нөгөө нэг рутин 7 хоногт нэг салхинд гардаг гэдэг шиг 7 хоногт нэг терапист тэр очдог тийм зүйл байхад энэ зүйлийг одоо илүү дэлгэрэнгүй ярих цаг болсон байхгүй тэгээд терапигийн одоо тэр ач холбогдол маш их шүү гэж би хэлмээр байгаа тийм зүйл төр бяцлал болон терапиг одоо хавсарч хийхийг яг би зөвлөж байгаа юм биш гэхдээ аль нь тань тохирохыг би сайн мэдэхгүй гэхдээ энэ хоёр зүйл бол амар хүний сэтгэл санааг тайвшруулж чадах бас төлхөр бол чадах зүйл шүү л гэж би зөвлөмөр байгаа. Тэрнээс би нөгөө хүмүүст шууд надад тохирсон юм хүн болгон тохирно гэж хэлж чадахгүй учраас зүгээр тийм зүйлс байдаг. Аа тэгээ тэр зүйлсийг бити хойшлуулаарэ. Аа тэгээ тэрвээ сэтгэлчин өгдөж байгаа бол нэг төрөнд сэтгэлээ имжлээд бие нэг хараад үзээрэй. Аа зүгээр би чинь үнэхээр шалтгаан нь алдахгүй өгдөг байгаа сэтгэлээ нэг өнгөгөөд үзээрэй л гэж хэлмээр байгаа. Аа тэгээ тийм болохоор зүгээр би яг жоохон нэлийн хувийн юмнуудаа ярьлаа. Аа тэгээ зүгээр яг бас үзэж байгаа хүмүүс дондаас олон хүнд яг бас нэг арай илүү те нэг зориг өгөх гэх юм уу би ганцаараа биш те би бас ингээд яваад ингэчихий гэдэг сэтгэл болох болвол гэж бодлоо. Баярлалаа. Тэ сонсох хэрэгтэй зүйл хэлсэн байна. Би бас яг энэ талаас нь би биш одоо бид нэр амир орхигдуулдаг шүү дээ те. Би үзүүлээд явтлаа гэчээ. Сэтгэлснайг бол ингээ хайц явж байгаа шүү дээ. Тэрийг бол ерөөсөө нөгөө эргээд тэр ямар нэг үр тавар үзүүлнэ гэдгийг хүмүүс л тооцоолохгүй гээд явж ах магадтай шүү дээ. Энэ төслийн маань нэг одоо салаа контент энэ Women's podcast гэж байна те. Ямар очиртай байх хэлээр жиас хэлсэн байсан те. Эмэгтэй хүн азралтай байхад ээж хүн азралтай байхад хүүхдэрлээ азралтай болзоо гэж хэлсэн байсан те. Тэр нэг эмэгтэй хүнээс бүх юм маш их хамааралтай ажилтгаалдаг байгаа учраас эмэгтэйчүүдийн олон талт мэдээллээр ингээд дэмжиа. Яг үнэ. Тэгээд олон салбарын олон төрлийн зочид өгч оролцуулъя. Тэгээд одоо сэтгүүл маань гарч байгаа. А түүний бас сэтгүүлээс гарч байгаа. Тийм. Одоо энэ хоёулын ярилцлага сэтгүүлээр орно. Аа тийм үү. Тийм. Тэгээд зургийг авах гэж байна. Харин тийм юм байна те. Би зураг юу юм болгоё бодоод зү. Бас сонслоо сурсан сургууль нэмэгтэйчүүдийн сургууль гэсэн юм байна. А дээрээс нь бас цааштай нэг хийхэд төлөвлөдөг ажил байдгүй, нэг юм ажил хийхдээ оролцохыг хүсдэг үү гэсэн чинь тэр хариултан дээр нэмэгтэйчүүдийн одоо тийм ямар нэгэн төрөмс байгуулах ч юм уу, тийм одоо үйл ажиллагаа байвал би ингээ орохыг хүсдэгэйг ярьжсэн. Тэрийн тэр талаас нь бас би одоо хоёулын ярилцлага дуусгах төгсөж байгаа учраас бас ярьмаар байна. Тийм яг үнэ би айгуу нэмэгтэй хүмүүстэй амар ойр гэж амьдэрсэн ер нь тэр жигтэй эмгтэй их хүн эмгтэй хүн тэр дундаа яг энэ нийгэмдэр одоо байгаа тийм манай Монголын нийгэмдэр байгаа эмгтэй хүмүүсийн зовлон болон
хүлээсэн хариуцлага айгүй их юм шиг санагддаг байхгүй. Яг л нэг юм. Жохон заа нэг талаарч жохон шудраг сонсогдож магадгүй ч гэсэн арай л их юм үрц юм санагддаг байхгүй. Би бас тэгэж байна. Арай л их ачаа үр. Арай л их ачаа үрц юм санагддаг байхгүй. Яг хизэн нь тийм эрх таних хизэн нь тийм нэг юм хайрлуулад те нэг юм бөмбөрөж тэгш яг амьдрах яг тэр одоо хизээ ирдэг юм бол гэдэг шиг те ер нь бол яг эмхтэй хүн болохоор тэгж амьдрах ёстой гэж амжил те хүн болгоо тэгж амьдрал гоё те гэхдээ тэрийг нэг тийм хүлээгээд амьдраад байгаа юм санагдаад байна та ингээд энэний дараа яг би ингээд хүүхдүүдээ гараасаа гаргачаал ингээд гоё те өөрөө ингээд гоё тэр үед л өөртөө анхаарч эхэлнэ гэдэг ч юм уу те дандаа л нэг юм ингээд хүмүүсийн арт дандаа ингээд би тэрийгээ болгочоод энийгээ болгочоод тэгээ би өөртөө гэдэг шиг яг дандаа нэг сүулт нь бүх юмныхаа дараал нь амар буруулт юм санагдаад байхгүй надад. Одоо тэгтээ би ч гэсэн яг тийм алдаа хийсэн болохоор тэрэн дээр амар сайн ойлгож байна. Яг л дандаа өөрөө бол заа эхлээд нөхрөө тэг эхлээд хоёр хүүхдээ болгоод хоёр охиноос та гой өсгөөд амар сайн ээж байгаад сайн эхнэр байгаад сайн карьер вумен байгаад амар сайн инспирашн болж молоод тий эсвэл амар мундаг гэж бод дараа нь бийгдэх шиг тэр арт нь тий яг миний тэр сэтгэл зүй миний өөрийгөө гэсэн юм амар орхигдсон тий тэнд хамгийн гол юм аа хаа байсан хойд гээсэн байсан байх гэж би одоо ойлгож байгаа байхгүй тий над шиг битгий тэгэрэсэ гэж бол бүр айгүй их хүсэж байна яа тэгэхээр би тэгж хэлэх эрхтэй гэж бодож байна яа тэгтлээ бие өвтгсөний хойд гэдэг шиг тий тэрэндээ тулгсны хувьд ямар сандал тэгэхдээ тийм ер нь тэгж тийм өвчин тусаж тэгж сэтгэл зүй өвдөхөвдөө тийм тэгэхээр өөртөө цаг гаргаад массажинд ороод гоо сайханд ороод тийм сурмасаа хэлгэл гоё штэ сурмасаа хэлгэл гэхдээ тэр бол яг өнгөц тэр бол яг нэг төрлийн натлын төрлийн софлаб тийм өөрийн гэсэн өөрийгөө хайрлах хайр а жинхэнэ өөрийгөө хайрлах хайр гэдэг бол эрүүл эмгтэй байх сэтгэл зүгээрэ болон биеэрээ өөрийнхөө сэтгэл зүйг гэрөөсөө аргаш нь тавьж болохгүй. Таны сэтгэл зүйд юу тохиолдоно гэдгийг танаас өөр хүн ер нь ойлгохгүй те. Хинч хиний ч туулж явж байгаа юм ойлгохгүй байхгүй. Өөрөө туулж үзээгүй учраас. Ойлгох гэж хичээнэ. Яг нь сонсон гэхдээ хизээч тань шиг ойлгохгүй. Тань шиг ер нь өөрийгөө ойлгох хүн ерөөсөө байхгүй. Тийм болохоор өөртөө юу болохгүй байгааг ядаж багтраад байгаа бол гаргаад журналын дээр ядаж биччихдэг байх өдөрт те. Ядаж юу болохгүй байгаагаа ингээд бичээд гаргацдаг баг. За яриад гаргавал бас болж ийм итгэдэг хүн дээ тий. А тэгтээ. Тэгээ цаашлаад ингээд хуримтлуулахгүйгээр юмнуудыг гаргаж сурах тэр сэтгэлээс тий ингээд өөртөө байгаа шаналлуудаа гаргаж сурах. Бүр болохгүй бол мэрэгжлийн тусалцаа аваад ч бас тэр үнээр туслуулаад гаргах. А тэгээд биеийг болж ингээд төрний хилэт байгаа урьдчилсан үйлслэг тий тэр эмгтээчүүд юм аа хүзүүний хорт хавдрын шинжилгээ хүүхний хорт хавдрын шинжилгээ бүтэн биеийн шинжилгээ юу байдаг юм бүх шинжилгээг чилтэй ядаж нэг өөх тий тэгэд энэ зүйл бол жинхэнэ утгаараа өөрөө харьлах хайр яг эхлэн байгаа а тэгээд дээр нь нэмээд boundary гэж яриад байгаа зааг тавьчихсан юунд тийм гэж хэлэх юм юунд үгүй гэж хэлэх хинийг хажуудаа байлгах юм хинийг хажуудаа байлгахгүй айдсаас болоод хүн ганцаараа байж чаддаг байхгүй ер нь бол хүн ягаад ганцаараа байж чадахгүй ягаад надад мууг нь мэдсээр байгаа байж ич зарим хүнтэй хамт байдгийг амар токсик гэж яриад байгаа амар харилцаанд байгаа штэ амар харилцаанууд хүмүүс ингээд ягаад гэсээ байгаад байдгийг ягаад таны жинхэнэ найз биш хүнийг хажуудаа байлгаад та мэдж байгаа шүү дээ тэр үнийг тэмшгэдэг яагаад түүлт хийх байлгач газар тас ясаа айцхгүй ганцаараа байх юм бол нэг жинхэнэ өөртөө нүүр тулах хэрэгтэй болоод байна шүү дээ тэг ганцаараа баймаргүй байхгүй яг тэрийг ингэж нэг юм сатааруулад тэр хажуу талтайгаа хүмүүстээр ингээд хайрлуулж байгаа юм шигээр мэдэрч тэгэж өөрөө хайрлж чинь хайрлуулж чинь гэдэг юм аахгүй байхгүй юм тэг үнэхээр таныг тэгэж хайрлж чадах хүн танаас өөр юу нэ байхгүй шүү тэгэж яг чинь сэтгэлээсээ тэгэж өөртөө тэр хайр байгааг бид нар мэдтгэв байхгүй дотроо бид нарыг хамгийн хайрлж хамгийн ойлгож чадах юм бол бид нар өөрсдөө байхгүй тэгэнгүүт тэр хүнийг орхитуулчаад гадны юмнаас ингээд хайгаад тэгээд буруу хүмүүсээс буруу юмыг өөртөө хийлэхийг зөвшөөрөд байгаад байдаг гэсэн үг. Үгүй гэж хэлж сурах хэрэгтэй, явуул сурах хэрэгтэй. Тэгээд энэ зааг тавихыг чинь
жинхнээсээ өөрийгөө хайрлах хайр гэж байгаа байхгүй тий. Тэгээд өөрөө өөртөө цаг гаргаад бясалгал, терапи юу гэдгийг тий одоо өөрийнхөө сэтгэл санааг дээрдүүлэх юмнууд. За бүр үнэхээр энэ юм зүйлс одоо бодит амьдрал дээр ч нэг л буухгүй байгаа бол байгальд ядчих. Тий. Байгальд гараад ганцаараа ууланд алхах чинь хүртэл терапи байхгүй юу? Гэхдээ заавал бити хүнтэй алхах тий хүн өөрөө өөрийнхөө дотгошоогоо өнгийж сурж, өөрийгөө сонсож, өөрийгөө хайрлаж, өөрийгөө ойлгосон цагт л гадны бүх зүйлс маш ойлгомжтой, маш зэгцтэй болж байгаа. Тэгээ нөгөө дайн гадаа болоод байгаа ш доторчин болоод байгаа. Тийм болохоор өөрийгөө эхлээд ойлгочвол бүх зүйлс ойлгомжтой болно. Юу зөв, юу буруу танд маш тодорхой харагдана. Тийм болохоор би яг энэ зүйлс дээр л эмгтээчүүдтэйгээ ингээд ямар нэгэн байдлаар ойлгоосай. А тэгээ би энэ дээр тусалж чадах юу байна? Тэрнтэй яаж холбогдоод цаашаа би юу хийгээд явахыг бол сайн мэдэхгүй байна яг одоо. Яг тэгэхээр одоохондоо би өөрөө өөртөө яг анхаарч байгаа цаг үе учраас гадаа тийм амбиц ч одоо яг үүндээ нэг алхахт тийм амар том амбицтэй том зорилго ч одоо тайхаа байсан гэдэг шиг тийм. Хоёр охинтойгоо л өнөөдөр би энд хоёр охиноо яг бүр харсан шиг хараад өнгөрүүлсэн шиг цаг хугацаа өнгөрүүлж байгаа тал аз жаргалтай байгаа байхгүй юу? Ажлынхаа хажуугаар нэг харж орж ирсний 2 цаг. Ана 30 хүмүүс нутгая. Шүтгий чингээ суугаад за нөгөө юу чинь ясан юм өнөөдөр юу сурсан ясан юм. Яг 2 хон цаг тэгээл. Яг л тийм. Онтолал өглөө. Яг тэгж хүн болгонд тийм боломж байхгүй би мэдчихээн. Гэхдээ гадаад тийм боломж олцсон би талархаж чинь. Гэхдээ миний хувьд энэ амьдрал одоо надад хамгийн гоё бай. Тэгэл би яг ингэж амьдрал гэж бодож чинь. Тийм л баталтай. Зя баярлалаа.